Баримдыг үргэлж үзэгчтэй баасан төрөлхийн удирлын 2-р дугаар маань энэ хүү эхэлж байна. За энэ лонгт болсон онцлог сонирхолтой тоглолтууд үйл явдлуудын талаар бид өнөөдрийн дугаар дээр ярилцах учиртай. За мөн харамсалтай гимтэл бэртлүүд бас энэ лонгт хит тохиолдлоо. За тэгвэл руки залуучууд гялтсан хിവэрэ энэ талаар бид бас онцлж ярих болно. За тэгээд ер нь удирлыг сүрприз амжилттай эхлүүлж байгаа багуудын талаар мөн энэ лонгт бас нийт үйл явдлуудын талаар дэлгэрэнгүй бид дөрөв ярилцах болно. Ингээ та бүхэнд оройн мэндийг хүргэе. 2-р дугаартаа 5-та морил. За яг хүрсэн дугаар маань бол 3-р нь. Гэхдээ яг одоо дугаарлалтаараа бол дугаар 2 маань та бүхэнд яг одоо хүрч байна. Ингээ та бүхэнд оройн мэндийг хүргэе. Оройн мэндийг хүргэе. Оройн мэнд. За энэ 7 хоногийн үйл явдлууд харамсалтай зүйлүүд ч их байлаа. За ярих хэвээр одоо онцгой гой тоглолтууд ч их байлаа. Нилэн олон үйл явдалтай. Ийм одоо урт нэвтрүүлэг болж үргэлжлэн шүү. Хамгийн гой нь бол өчигдөр бол оройн цаг оройд байлаа шүү дээ тийм. Монгол улс түүхэнд анх удаага багийн спортоор олимпийн төрөлд оролцохоор болсон. За тэгээд өчигдөр Японы Уцуномиад ивент зохиогдсон. А олимпийн наадамд оролцох эрэгтэй 4, эмэгтэй 4 багийг шууд танилцуулсан. За эрэгтэй багуудын дунд Орос, Хятад, Серб. За тэгээд нэг нь бол цагаан хутсаар Япон зохиогдож байгаа Токиогийн олимп учраас Япон бол цагаан хутсаар эрэгтэй эмэгтэй аль нэг бага өөрсдөө сонгож оруулах ёстой байсан. Тэгээд зүгээр яг чанарын хувьд аваад үзэх юм бол Япончууд эрэгтэйчүүд нь шалрах магадлал арай багатай учраас шууд цагаан хутсаар эрэгтэй бага оруулчлаа. За харин эмэгтэй төрөлд монголчууд бидний одоо хүсэн хүлээсэн бараг мөрөөдөл гэж хэлж болох үеийн үйл явдал тохиолдсон. Манай улсын эмэгтэй шигшээ баг түүхэнд анх удаа олимпийн наадамд оролцох эрхээ энхүү авсан юм аа. Халуун баяр хүргье. За тэгээд дэлхийн одоо топ 4 багийн нэг болж ийн гэсэн шүү дээ. Румын, Хятад гэсэн улсуудтай хамтдаа ингээд орхорулсан. За тэгвэл эрэгтэй багийн маань хувьд эрэг хавар 3-р сард болон 4-р саруудад 2 тэмцээн зохиогдно. За 3 сард энтэгт болох тэмцээнд манай улс чансаагаараа тэргүүлж эхний багаар суглагдаж орж байгаа. За харин 4 сард уунгурт болох тэмцээний тав гарсан. За Монголын шигшээ баг мөн автоматар энэ тэмцээнд бол оролцох нь бол тодорхой болсон. Гэтэл энэ уунгрын тэмцээнээс бол ганцхан эрх өгнө. А харин өмнөх төр энтэгт болох тэмцээнээс бол 3 багийн эрхийг өгөөд ингээд эрэгтэй 8, эмэгтэй 8 баг эрх 100-ы 2020 оны Токиогийн хүндрэлтний их наадам, олимпийн наадамд өрсөлдөх юм хуваартай байгаа. За энэ дээр зөвхөн үзэгчдийн дунд нэг ташаа ойлголт ч юм уу зөвхөн нэг сайн мэдэхгүй юмс өчтөр нэг харчаад эрэгтэй баг нь яац юм бэ гэд ч юм уу утарчлаа гэж юм явж байгаа бол ерөөсөө өчтөр бол 4 багт эрх олгосон ер нь 8 баг л олимпийн наадамд орох ёстой үлдсэн дөрөвийг нөө саний төр тэмцээнүүдээр тодруулна. Яг хэрвээ шансаагаар орсон бол Монголын шигшээ баг орхоор байсан. Тийм шүү дөрөвт бичигдсэн. Хамгийн сүүлийн шансаа гаргалтаар бол манах дэлхийн шансааны 4-р байранд явж байгаа. Тийм зүгээр эрэх зуны олимпиад магадгүй Токиод биш. Өөр Европын бүсэд өөр газар болж исэн болов. Орч шууд Монгол орхоор ийм байсан. Тэгээд яг хуу нэг талаасаа харамсалтай ч гэсэн нөгөө талаасаа бол манай шигшээ баг эрэх хавар 2 тэмцээнд том тэмцээнд оролцоод эндээс бол шалгаар оролцох бүрэн дүүрэн боломжтой болж байгаа шүү дээ. Тэгээд орсон багуудын харахад тийм. Тэгээд дээрээс нь тэд нар чинь нөгөө орсон багууд нь өмнө нь олимпийн наадам цагсан бөмбөгийн төрлөөр шигшээ баг нь өмнөх хоёр олимпиад гэсэн баха. Оролцоогүй юм шигшээ багуудыг энэ тэмцээнд бас оролцуулж байгаа юм. Ялангуяа тэр сүүлийн уунгрын тэмцээндэр нь. Тэгэхээр монголчуудын хувьд бол маш их боломж байгаа гэдэг нь эрэгтэй багийн минут бол харагдчихсан. За тэгээд ерөнхийдөө тэгээд нийт Монголын 3-3 гэдэг сагсан бөмбөгийн том гэр бүлийн хамааралтай шүүгч, тоглогч нар, тамирчид, дасгалжуулагч, холбооны ажилчид гэдэг бүх хүмүүстээ халуун баяр хүргэе. Яа бас битүүл. За. Баяр хүргэе. Энэ бол мэдээж Монголын сагсан бөмбөгийн түүхэнд бас тэмдэглэх үйлчилгээний өрхөж юм шүү дээ. 2000 жилийн хугацаанд шүү дээ. 17 онд танх мэрэгжлийн тэмцээнд орж эхлээд ингээд ийм өндөр амжилтыг өгсөн шигшээ олон залуучуудаа бүгдээрээ баяр. Тэгээ одоо залуучууд нь чсэн төрөө дэмжтэй U23-ийн шигшээ баг саяны тэмцээнд ямар гайхалтай тоглоо. Хошлын шилдэгч мөнсийн оюутан Минжин хийлээ. Эрэгтэй залуучуудын баг нь чсэн маш сайн тоглоо. Эрэгтэй залуучуудын багаас нийт тоглогч нь Америкийн нэгдсэн улсын их сургууль суралцаар бас болсон байлээ. Сэтгэлгээр гаард нүсэн тийм. За ингээд NBA-ийнхаа яриаар руу шилжүүлье гэж бодож байна. Өнөөдрийн хамгийн онцгой, ер нь энэ 7 хоногийн хамгийн гоё тоглолт. Бараг энэ үдрлээс хойш хамгийн гоё тоглолт. Өнөө өглөө болсон бол. Өнөө өглөө боллоо. За боллоо, боллоо. Ер нь чинь хоёр багийн тоглолт угаасаа нээлттэй явагддаг олон ч оноо авсан ийм тоглолт болдог шттэ. За тэгээд залуу хослоор бага бүрдүүлсэн, тэргүүлүүлсэн Кристапс Порзингис, Лука Дончич хоёрын эсрэг Брон AD хоёр ирсэн дээ. За эхлэлийг бол даас үнэхээр сайн хийсэн. Ялчгүй талба дээр тоглож ирсэн. За энэ үдрэл ихсэн соош нэг харагдж байгаа зүйл Лекс 3 дугаар үдрээр их сайн тоглоод байгаа. За яг тэр жишгээрээ болж
эхний хагас оноо ингээ 10 гаруй оноогоор дутуу дуусгасан ч гэсэн 3 дахь өдөр оноо илүү ингээд гарсан байгаа та бүхэн харж байна. За тэгээ Лука Дончич гэж тоглогч өнөөдөр үнэхээр гайхалтай тоглолоо. Яаж ийм тоглогч одоо 2 дахь жилдээ тоглож байна гэмээр л. Тайлбар дээрс яалтах хэлжсэн л да. Идрээ ахна 14 10 насны зөрүүтэй гэж хэлсэн. Талбар дээр бол ямар ч зөрүү гарсан. Либронч дээр Лука Дончич ч тэр тий. Энэ нөгөө марафон ингээд нөгөө бүхэлд торч нөгөө юу бамбра дамжуулдаг бол Либроны бамбрыг одоо Дончич авчих. Дончич л бараг авч байгаа гэдгээ л харуулж байгаа нэг тоглолт. За тэгээд Эври Брэдли шидэлтэй алдаа зөрөөд алдаа хийгээд нэг шидэлтэй алдсан. Эндээс хөлбөр яваад Дэни Грин энэ хөө шидэлтийг оруулснаар бага нэмэлт цагт хөтлсөн. Чи хийхгүй бол би хийя гэсэн ийм боломжийг Лейкерс ашигласан. Тэгээд төгсвөлгийн Леброн Эйди хоёр тавьчихсан. За Дончич гэдэг оноо нэг салчаад байхад энэ шидэл дээр ойртул чадсан юм. За гэхдээ Эйдиг зөрөө дахиад энэ дээр алдчихсан. За тэгээ эцсийн цагийн Леброн шидэл дээр тавиад өгчихсөн дөө. Леброн карьерийнхаа 82 дахь трибл даблыг хийсэн. Лука Дончич мөн трибл даблыг ин тоглолт. Хоёулаа 30-аас дээш оноотой трибл дабл хийсэн байна. NBA-ийн түүхэнд нэг тоглолтод хамгийн залуу, хамгийн хөгшөө хоёр тоглогч трибл дабл хийсэн. Анхны тохиолдол юм байл яваас. Тэгээд хоёул 15-аас дээш оноотой дамжуулсан нь тоглолтыг найруулах чадвар нь ямар мундаг байна. Тэгээд Леброны 16 ашигтай дамжуулт нь энэ үеийн хамгийн өндөр үзүүлэлт болсон байна. Лукагийн чөлөө шидэлтэй алдчихсан нь Леброныг ч санагдуулсан юм шиг. Тэгээд мэдрэмж төрсөн л дээ. Яг харахгүй түрүүн хэлснээр Леброн, Джеймс, Лука Дончич зүгээр Леброны халааг авах боломж тоолох нь бас болох юм. Ер нь бол Янс энтер гэхээр бас арай л нэг бууж өгөхгүй байгаадсэн шүү дээ. А Лука шиг клаш тоглогч бас байх хэрэгтэй. Тэгээд бас нэг мэдгэдэл хийсэн зүйл нь зүгээр Леброн Джеймс арай заага өгөх бас болохгүй энэ жилд болох болохгүй гэсэн их нэмэгдлийн тоглолт. Энэ жилд ер нь том зүйлийн араас явна гэдгийг л өнөөдөр бас Лейкерсийн харуулла шүү дээ. Тэр тоглолтын төсөл Дэни Грин тоог тэнцүүлдэг шийдэлтэн дээр тоглолтын дараа л их олон асуудал гарлаа. Энэ юу вэ гэхээр Дуайт Ховард заслон тавихдаа нэг Сел Керигийн өмсөлөөс нь татцсан байсан. Яг тухайн мөчөд тэр чинь маш хурдны явж байгаа моментийн асуудал шүү дээ. Тэрэн дээр шүүгчнэр л өөрөө бичлэг үүсэхгүй бол угаасаа сүүлийн 2 минутын челленж үүсэх боломжгүй учраас тэр хурдан болсон зүйл дээр шүүгчнэр анзаараагүй. Тэгээд тэрэн дээр тоглолтын дараа бол яг Жас Маркс баяхан өөрсдөө Твиттер хуудсан дээрээ онцлоо илэрхийлсэн байсан. Тэгээд момент хэл зүйл шүү дээ тэр бол. Тийм. За ямар ч гэсэн тэгээд Жас Маркс баг Голд Стейтийн оронд плей-офт орох боломжтой баг. Тийм. Би бол харин өстой одоо манай инквайр хатад нөгөө футбол ток хичүүлэх гээд ирэхэд нь байна л ярьдаг шүү дээ Даалсыг. Тэнгүүт инквайр хинжил манайх плей-офт яах вэ гээл ярилцдаг л да. Тэгээ би бол эргэлтж ийсэн. Даалсд бол. Гэтэ яг одоо Даалсыг үзүүлж байгаа тоглолтод бол үнэхээр сэтгэл ханамжтай байна. Плей-офт яах аргагүй энэ баг ийм тоглолтоо урт үлрэл байрж авч чадах юм бол орох юм байна. Тэгээ нэг ганц тоглолт төрсөн. Мэг байгаа зүйл нь жижиг товтлогч л байна. Жижиг товтлогч дээр сайн хамгаалдаг тоглож авчирсан хамаагүй дээр юм бол оноо авдаг гэж байна. Дорин Финисмитер сүүлийн шидэлтийг чинь оруулж штеп. Оруулаагүй байсан бол яах ч байсан тийм. Тэгэхээр оноо авдаг тоглочийг товтлочийг авчирж ирснаас эсвэл нь маш сайн хамгаалдаг жижиг товтлочийг авчирч байгаа юм бол даас билээ офер бүр дээш өрсөн. Финисмитэс жоохон хурдтай нэг тийм уян хатнал товтлогч хэрэгтэй юм шиг санагдаад байна. Тэгэл энэ Финисмитэс бол би болохоор Финисмитэс сайн хамгаалттай. Харин тийм баг Финисмитэс ч өөр супер өнөөдрийн тоглолтыг би бүтэн үтсэн л дээ. Либрон дээр хийсэн хамгаалтууд нь сайн болсон. AD дээр мисмач үүсчихэд хад AD-г 3-4 удаа төгсгөл юм чи зөксөсөн Финисмитэс. Порзингс очихгүй Финисмитэг очуулад лээ. Тэр бол Рик Карлэй. Ууса баг дотроо номер 1 хамгаалагч нь Финисмитэс. Тэгэхэр чин яг чиний хэлээд байгаа тэр Финисмит байсан зүг юм шиг. Довтолдог биш хамгаалдаг хүн байсан зүг. Би өнөөдрийн тоглолтоос ерөөсө саянчаа суудчихсан хоёр зүйлийг л ерөөсө дүгнж хэлмэрлэн л та. Либрон Джеймс харих болов уу гэж түр хэлсэн те. Энэ үйлрэлт бол бас аврагнтлаа дайралт их юм боломжтой жил нь байх юм байна. Нөгөө төгөр Dallas Mavericks-ийн ирээдүй бид нар удирлын өмнө ярьж ирсэн Kristaps Porzingis гимтлээс ирж байгаа жил хагасын дараа ирж байгаа хэр байх бол Luka Doncic-тэй хэлэх хослох бол гэж ирсэн бол энэ хоёр хангалттай хослоод явж чадах юм байна. Dallas Mavericks ирээдүйс сайхан байгаа юм байна. Плей-оффын баг бол багийн тоонд бол яригдах хэмжээний баг муу юм байна гэдэг л ийм хоёр дүгнэлтэнд л. Тийм тэгээд хурж ин л та. Сэлгээж гисэн ерөнхийдөө давгүй. Яг нэг урдын бидний мэддэг Dallas-ийн чанартай сэлгээ яг тэр үеийгтэй харьцуулахад арай таарахгүй ч гэсэн. Ихэд бол лигийн бусад одоо багуудтай харьцуулахад бас давгүй боломжийн сэлгээтэй байгаа учраас гараа нэм сайн тоглоод сэлгээнээс нь тэр тоглогчт нь ороод ирэх юм бол даас дур асуудал байхгүй харагдаж байгаа. Зайран өдрөд ихсээс хойш нэг л асуудалтай байгаад байгаа Brooklyn Nets баг өнөөдөр Houston Rockets-ийг гэртээ хүлээ авлаа. Энийг энэ хоёр баг хоёлоо л ер нь тоосго шидэж байгаа Harden тоосго шидсэн хэвээр л өчтөр л уучгадэр нэг тоглолт. Тэрний 59 он ахтаал гайгүй шидсэн. Чанарын үед. Тийм гол хоолны шидэлтэй байгаа. Өнөөдөр ч юу 30 хэдэн хүртэл тавталж байгаа. Холын занаас ч одоо 14-с 2 гэдэг чинь 10% юм дээ. 7 шилдэс нэг л хэрэг үү. Тийм шүү дээ.
мэдхгүй би одоо хаардан зарим яа хитрхи бүр хүчлээд байгаа юм болов уу гэж боддог шүү. Яг өлөрлийн ихэнд ингэж байгаа нь ямаа даа л гэж боддоо тий. А харин тий нэг зөвдөг. За хөмөрх. Фьюст ихний хаст бол давгүй сайн тоглосон. За нөгөөдөр бол Таврын принц өстой болсон. Ер нь тоглолтын хамгийн гол зүр үсгэн Таврын принц шүү дээ. 28 он авсан юм шиг. Юу нэг өлөрлөлч Таврын принц сайн байгаа. Бүгд тооцоолж байна. Багч гисэн тий хамгийн зөв тоглогч авчирсан гэдгийг л эн тоглолтууд дээр Таврын принц харуулж байна да. Энэ хоёр багт нэг төстэй зүйл байгаа санагдсан надад. Юу вэ? Урт чугам Карис Ливер Кайри Ирвингээ гарч байгаа. Аха. Ослонд Харден Вестбрук яг ингээд оноо авах чиглэлийн дөрөв тоглогч байгаа. Тэгэд хоёул өөр багуудтай тоглосон тоглолтууд нь харин урт чугамны хамгаалалт дээр үнээр болохгүй юм байна уу? Үнээр болохгүй юм. Тэгэд Таврын принц зарим нөгөө талаас нь энэ хоёрын хамгаалалтын дээр зүгээр тусалж байгаа юм шиг байна. Гэтэ хоёр хүн муухай дурч хүмүүний гурав дахь хүн хичнээн сайн байгаад абаян хамгаалалт сайн болчихлоо. Нөгөө талд нь өмнөх дугаар дээр ч ярьжсэн шүү дээ. Эрик Гордон, Даниэл Хаус Жуниор ч гэдэг юм уу. Тэгээд Сефолош ч юм уу хинч гэрсэн бас л болохгүй л юм байна. Тэгэхээр ерөөсөө яг яах вэ гэдэг нь эсвэл Брукленд бол шийдэл байна л да. Ливерийг зүгээр суулгах. Ливерийг би сэлгэнээс тоглуулсан ашигтай юм шиг санагдсан надад. Тэгээд тэрний оронд Джо Харрис, Принц гэж гаргуул Джорис хамгаалтын шилжилт нь илүү юм шиг зүрнаа санагдсан. А нөгөө талд бол нөгөө энэ хоёр супер энийг суухгүй болчихоор хамгаалтын асуудал. Нөгөө Вашингтон дээр бол харагдсан л. Вашингтон дээр Брэдли Бил гэж таавараа тоглуулах эхлэл нь энэ хоёрын хамгаалтаас эхэлж байгаа байхгүй. Тэгэж өнгөрсөн жил чинь Ливерчэн сэлгээс тоглосон байхгүй тий. Тэгсэн. Тэгэхээр зарим тохиолдолд гараан дараа зарим тэмцэнээсээ болж сэлгэр рүү шилжсэн. Шинэ болоо сэлгэр рүү шилжсэн байхгүй. Тэмдэр бол түрүү жил бол Бруклин Нетс гэдэг баг бол плейофт орсон. Энэ жил ч гэсэн плейофф-ээс илүү байрлал ахиулах илүү өндөр хүлээлт хүлээж байгаа баг шүү дээ. Эндээр тэгээд Кайри Ирвинг гэдэг нь од ирцэн. Тэгээд удирдлын эхлэл бол тэдний хүлээж ирсэн хүссэн шиг байгаагүй. Тэнгүүт Ливер тэр сэлгээс тоглох юм дээр тулгаатай би санал нэг байна. Сэлгээний оноо авалт гэдэг бол маш чухал тоглолтын хэмнэлийг өөрчлөгдөж тэр дээ. Ливер бол тэрийг хийх хангалттай чадамжтай хүн, уу чадвартай тоглогч учраас Кайритэй нэгдүгээр тас бүмгүүд таслах шаардлагагүй. Кайри өнөөдрийн тоглолтод заах баг нь хоцсон ч гэсэн Кайри бол тоглооны өн нь 40% ч хүрээгүй шүү дээ. Яг үнэндээ. Тэгээд ингээд бодох юм бол Кайритэй бас яг өөрийнхөө нэг тоглоулаад сэлгээс Ливер ороод ирчих юм бол арай баланс чадчихсан. Кайригийн хажууд найдвартай шидэгч жоо Арис. Тийм. Трон Принц ч гоорол шидчихнэ. Ингээд намхан зүгээр ганц төвтэй тоглож жохоор нэг хүшин тоглогч хүн яг цэвэр хүшин тоглогч юм багт чи бас байхгүй байгаад шүү. Ронди Холлс Джефферсон явсан л та. Тэнгүүт тэрэн дээр яг асуудал хамгаалтан дээр бас үүсэж байгаа юм болов уу гэж хараад байгаа юм. Тэ яг урдаасаа их. Хэрвээ Ливерийг суулгах юм бол одоо буцаа оронд нь хэнийг гаргах юм тэгээд. Харин зүгээр Джо Арис Торин Принц хоёрыг гаргаад тийм Родианс Крууц нөлөө гэсэн байхгүй. Нөлөөний нэг харсан юм нэгсэн. Ливер яг нэг удирдлыг гайхалтай хөлдөд нэг 10 хэдэн тоглолтод оролт хийсэн шүү дээ. Тэгээд Дианжлораас л гялцаж эхэлсэн байхгүй. Тэнгүүт Дианжлораас л чинь нөгөө бүмбүггүй сайн тоглодог Джо Арис дагаад гялцаж эхэлсэн байхгүй. Тэгээд эдний баланс чинь тэнцвэржиж эхэлсэн. Тэгээд Ливер гинтлээсээ ирээд сэлгэнээс тоглоод тэгээд удирдлыг юу н амжилттай дуусгацсан. Спенсер Динид нь хачицсан. Сэлгэнээс тоглож байгаа. Тэгээд ерөөсөн би гаранд гарч байгаа шүү дээ. Джорс гаранд гарч байгаа л да. Нөгөө юу яах гэхэд Торн Принцийг дөрөвдөр тоглоулах гэж байна. Өөрийнх нь үндсэн 3 руу нь оруулж ирээд Роджерс Крууц ч нөдлөн боломжийн тоглолцсон болохоор. Харин тэгэхээр Роджерс Крууцаа гарч. Роджерс Крууцын тоглолт энэ жил бүр унтчихад байгаа хөөе. Харин унсна нь бас нэг бөмбөг эзэмшдэг тоглолч нар хэссэнтэй холбоотой. Тэгэхээр харин эсвэл бүр одоо үнэхээр ингэ болохгүй бол өвөл хөшний тоглолч авчирмаар юм уу даа л гэж хараад байна. Би энэ жилийн аян л да. Дүрэн тэрэл хөшний тоглолч нар тоглож байгаа юм чинь асуудал. Тэгэл сонирхол эхэлж байна л да Бруклин бол. Тэгээ Кайрийн өөрөө бас асуудалтай эхлэхэд байгаа байхгүй юу? Тэр Кайрийн бас нэг юм оролч одоо бас энэ дотор бас янз бүр юм болоод байгаа шүү дээ. Багийнхантайгаа юу ч ярихгүй дуурахгүй ингээ байгаад байгаа гэсэн мэдээлэл зөндөө гараад. Анх ингэсэн гэсэн нөх хятад руу идэрч аяссан шүү дээ. Тэр үеэр багийнхантайгаа бараг 3 4 нэг юм яриаг өгсөн. Тэгээд багийнхан бүр тасгалжуулагч фронт офис энэ өнөө одоо өдөрлөгт хурл юм ярихгүй бас менежер энэ таа. Тэнгүүт KD-г хамгийн сайн найз. Энд чинь 16-ны Олимпик KD-д энэ төр чинь цуг нэг баг ярьжсэн байсан. Тэнгүүд KD чи сайнаас нэмч очиод наатхантайгаа яриадах гэсэн чинь KD бүр зүгээр түүний тайван өрхөө наач угаасаа юм уу гэдэг. Угаасаа юм уу? Бүх цаагүй юм. Би түүний уран бүтээл гэж болдог. Тэр зүгээр заримдаа ингээд ганцаараа байх болтой юм. Хавай цаашаа юм аа юм шүү. Нөгөө нэг кад чинь юу гэдэг лээ? Өөрийнхөө нөгөө төр юу гэдэг вэ? Тоторх уу? Тийм. Тоторх уу? Төсөөлийн найз. Төсөөлийн найз нь зүгээр хажууд нь байгаа. Яагаад гэвэл сүүлийн найз нь хаяа явчихсан шүү. Тэгээ ганцаар. Харин тэгээд угаасаа характер нь угаасаа л тийм шүү. Бостонгоос явсан тэр шалтгаан нь бас тэгж байгаа юм заяа. Ингээд тэр чинь Лондондөөс ч гэсэн тийм шээ. Сэтгэлээ уулч ин да. Би явна гэж хэлсэн гэж байгаа юм заяа. Уу би үлдэнэ гэж яагаад гэмт явхаар болсон шүү дээ. Тэгээд Бостонд бол ингээд ялт авдаг баг бүрдэхгүй нэг тэрийг янз бүр юм ярьсан. Тэгээд хамгийн сүүлд нэлэн бохорлог тэрийг тайлбарлах та. Мана 78-тай үл өвөө нас барсан тэгээд надад маш хүн туссан гэдэг. Зүгээр тэр одоо тэр Бостонхоос явхад ямар нөлөө вэ гэсэн мэдээ.
Тэгээ Кайри одоо угын юм уу нэ ч одоо тэгээ. Тэрэл та тем баг ойд өстэй. Асууц. За тэгвэл энэ 7 оны бас нэг нь томоохон сенсац төрсэн тоглолт. Карл Энтони Таунс Бен Симмонс Эмбид гээд хур тийм дээ. Манай тулгаач одоо хүн болгоныг л боочих гот зодцох гот байгаа юм байна. Peacemaker хийчих гээд лөө. Тэгээ очтой. За PUBG-ийн найзууд бол ингээ би энийг боосон байдгийг. 2-2 тоглолт нарай толгойг хилсэн үү? Кат нэг дропын ухцсан гэсэн. Би болохоор нөгөө ийм асуудал угаасаа нэх гарахгүй байгаа болохоор 2-2 тоглолтоор торгсон зөв юм шиг санагдсан надад. Маш олон тоглолтоор торгочих юм бол бүр ийм асуудал гарахгүй шүү дээ. Энд чинь нэг талаараа айгүй яг ийм асуудал гарах юм дэмжээд байх юм. Тэгээ энэ чинь зүгээр гоё. Яа би чиний санаа ойлгож байна. Нэг драфтын тоглогч нар хоорондоо ингэж юм. Тэгээ яг хууч ривал үсээд. Тий. Хууч энэ дээр чинь юм. Тоглолт болгон дэр болдгоо. Энийг дэлх. Над бол драм дэмбит хоёрын харилцаа таалагддаг байхгүй. Гэхдээ энэ хоёр зодог тайлал. Найзэл Чарлз Барклиш гэл өнөрш. Тий одоо нэг зэрэг энэ тоглолт уусаал. Бен Симмонс Таунс хоёр чинь PUBG дээр хамт нэг сквад болж тоглолт нь шүү дээ. Тэгэхээр одоо залуу хүмүүс ингэ нэг амгалан байгаа дэр ингэ нэг. Тэг Бен Симмонс артист нартэс чиг тохоо мохоогоор унтлын тогтсон юм шиг байсан уу. Тэг энэ одоо Майкл Скот яаж гоё те. Оо энэ бол тэгээд зөв богийн багт нэг иймэрхүү хүн хэрэгтэй байх. Баха би барах юм шиг байна. Энийг бол үзчих юм шиг. Хомой дайлид асгалж болох шиг зогсож байна шүү дээ. Зөв. Бенси минсийг л гайхах гэж та. Тэгж боож ямар октагон дэр байгаа шүү дээ тий. Тэснэ тэрийн лиг писмейкер гэдэг багхгүй хамгийн амар. Энд чинь уг бүлэг танхаа байгаа. Нэг ч хэн харахаар яг тийм бенсинси боддог бол түмэн буруу шал илүү үлдэл тий. Угаас эн чинь эмбид кат хоёрын асуудал. Бенсинс зүгээр салхах үлдлийг хийж явах та яасан юм бол гинт уур нүрээд бооцсон юм уу? Ямар ч за ихний үлдлийг харахаар салгаж байгаа нөгөө нэг кат чи ихэндээ босох гээд ингээд тахтан дээрээс нь дарж байгаа. Тэгэл л бооцсон. Сүүлдээ тэгсэн чи бүр нөгөө кат нь газар цогцсон юм шиг ёо гэж аам шиг тий. Бараг вовоалт орцсон бох уу? Гөө ороо ороо. За тэгээд ойр тийм сенсац эмбэ талбад ер нь ийм томоохон хэмжээний ийм одоо зодон гэх юм хаашийн нэг ийм бужигнаатай үйл явдал бол болоогүй байсан тэгээд. Тэгээд цаашдын олон жил би Карл Энтри Таунс, Жоэл Эмбид хоёрын тулааныг үзэн шүү дээ. Нэг жилийн драфт байнгхан. Драмондыг шатаадаг байснаа болоод одоо Таунс руу орсон. Тэгээд Эмбид нөгөө Эмбид бол яг угаасаа төрөлхийн нэг тийм хүнийг өөр дээрээ татах олон анхааралтай байдаг хүн. Тэгээд яг Катин л нөгөө нэг юм жоохон ерөөс хинч анзаардаг карьер гэж жоохон сэргээж л өгч. Нөгөө найз нь гинт гараад. Найз нь гинт дууралсан юм билээ. Чи алийн болгоно Эмбидэ тэвшиж байгаа юм. Хин билээ? Найзынх нь нэр нь Эмбид гэж тэсгэж хэцүү л байдаг баг л та. Яг үеийнхэн дээр харин тийм л хажуу хавиргаар нь олон мэрэл яваад байдаг шүү дээ. Тэгээд энэ чинь үлээ 20 оны дөрөв тавил уу. Тийм багт нь асуудал үүссэн тий. Гэтэ яг асуудал нь яг юу болсон юм бэ? Гэхдээ ядж яах тожигдчихээ. Зүгээр юу л вэ? Тэгээд Эмбидийг хамгаалж байгаа байхгүй юу? Тэгээд нэг байрлалд тэмцэх юм уу? Бөмбөг тасдаг. Нэг хуруу гараад ингэсэн байх шүү дээ. Тэгээд тохоо ороод явдах тэр зүйл дээр л ерөөсөө ганаар гараад яаж нэ гэл. За үгүйсээ тасгажуулах суулгахгүй эртхий ямар нэг юм аргаараа явъя гэд ярьж байсан. Талбай дээр наас ингээд зүрх болгондоо ингээд контакт. Тий, угаасаа тийм нэг байрлал. Айлхан шатцсан явж байгаа л нөгөө төсгөө болол дүрсгээл тийм зүйл болдог шүү дээ, тий. Байгаад. Тэр бас ийм зүйл хараагүй ер нь бол ер нь гоё сонирхолтой л байна. Надад бол гоё зүгээр. Ер нь их тийм яг үнкээр бас ингээд ярьчихаар дуугаар болчихгүй. Хүмүүсүүдээгаа буруу юмд уриалаад байгаа. Энэ бол сасан мөгийн талбайд байж болохгүй юм. Аа, тий яг үгүй шүү дээ. Энэ талбайд Эмбэлчин бас интертеймент шүү дээ. Түүхэндээ ийм явдлууд байнга болж идэг. Бараг дээр үед бол 90-аад 80-аад онд өдөр тутам болж идэг байсан үйл явдал. Тэгээд одоо цагт ийм зүйл ерөөсөй байхгүй болсон болохоор нэг талаасаа одоо манай Ахмад үзэгчд бол хүлээгээд идэг. Хүлээгээд идэг байхгүй ийм юм. Энийг ийм шүргэлцсэн юм болоосаа гэдэг. А тэгэхээр энэ хокей шиг нэг юм боллоо. Гэхдээ энэ бол нэг итрэх үеийнхэн бол өстой бөөм баяр болоо хэлэхгүй. Өдөрний нөгөө CP Rondo 2-ыг бодлоо. Гэхдээ арай гайгүй байсан нөгөө барилдах маягтай унжаа. Тэр ч юм Детройт Индиамендана гэх тэр бүлэг зодооныг бодвол бас гайгүй байж. Тэр чинь бол хоёр бол. Тэгээ дараагийн энэ хоёр тоглолт чинь 3 сард байгаа. Хаа байсан юм те. Гоё юм байна. За. Дараагийн сэдв рүүгээ орцгоё. Энэ бол бэрхтгэлтэй холбоотой. Ийм сэдв байгаа ингээд. Би ямар амар хэлж чинь өнөөдрийн сэдв л. Энэ сэдвэс яриагаа. За энэ ингээд манай Хагигийн одоо фэнтези Стефен Кюрити хамт ингээд 3 сар алга болсон байгаа. Хагигийнхаа баг гэх отов тэгээд ясыг юм яах вэ? 4 сар гэж. Ер нь бол 3 сар гэж байгаа байхгүй юу? Одоо за ингээд заяа. За 3 сар гэдэг чинь за 11, 12, 1 сарыг бүтэн үнжин заяа. Тэгээд бүх одон 2 сар ирлээ.
За бүх хоттыг яг фэнүүдийн саналаар магадгүй Стеф ороод ирэхэд байх. Гэтэ орохгүй. За гэтэ орохгүй байж магадгүй. Энээс цаашаа Warriors үнэхээр ингээд хожихгүй одоо Стеф хүмч бүр хэцүү бол ингээд хожихгүй юм байдлаар яваад байвал Стефийг заавал тэгвэл авчих шаардлага байхгүй. Байхгүй. Вэ харин би бол ингээд үлрэлэн дуусчлаа. Хэрэгтэй юм болчлаа гэж одоо тань л зүгээр. Стефийн нэр өндөр. Яг ингээд унцсан юм яа. Тэр нуруу нугас мугас те. Ханчга яг Бенс дээрээс нь даад унцсан л болохоос. Хэрвээ Стеф зүгээр тоглолцсон ч гэсэн плей-офт орохгүй байж магадгүй юм шиг л тоглолтыг үзүүлж илаа шүү дээ. Тэгэхээр Стеф үнийн мөсөн тэгээд цаахаа энэ жилд плей-офоо өнжил Стеф ч гэсэн амраг л дээ. Амраал ав. Одоо 5 өдөр дараа л финалтай шүү. Яа толгой маань ингээд Golden State-ийн фэнүүд татаа бариулж идэвэл дээ. Тэгвэл энэ дараанаас. Яс энэ зүгээр шүү дээ. Ингээд нэрээ зүгээр Стенжид амраал ав сугасаа үнхээр. Warriors гэж үүсэхгүйгээс шүү дээ. Ер нь алтай. Энэ багийн амбиц чи угийн төрүүлэх л гэдэг амбицтай баг шүү дээ. Тэгээд багт зол завшаан маягийн юм болчихлоо л тоо. Яг үнэн. Нэг талаараа. Тэг, нэг талаа. Гинтж байгаа харамсалтай. Гэтэ бүр айх төр нөгөө эргэж ирэх боломжгүй гинтэл шүү дээ. Чи хөрмөс хөрмөс биш. Тийм биш учраас зүгээр. Энэ бол Стеф. Энэ бол Стефийг сайхан амраад аваасаа л гэж. Тэг, зүүн гарна. Тэг, ер нь байдгаал зүйл шүү дээ. Тэг, тэр нөгөө Бостон нэг 10 хэдэн жил дараалж аварга авах тэр багийг тэр баг гимтэйг байсан юм дээ яагаад тийм дардсан байсныг нь мэдэхгүй сүүлийн жилүүдэд супер баг бүрдлээ супер баг бүрдэнэ гэдэг чинь ерөөсөө 2-3 жилийн план төлөвлөгөө гэсэн үг шүү дээ тэр бүрдсэн даруйдаа л маш урд хугацаанд аварга авахын төлөө зорддог Warriors-ийнхүүд бол 2-3 жил байтгаа 5 жил сүүлийг нь ойллоо шүү дээ 5 жилийн 3-т нь аварга авчлаа харин ч энэ бүхэн удаан болсон удаан болохдоо яа тэрнийхээ төлөөсөө өгж байгаа юм шиг сүүлийн Warriors-ийн 6 тоглолт нь л Клей, КД, Касанс, Стефнер гэмтээд энэ гэмтэл нь хамгийн муухай удаан гэмтэл болж таарч байгаа хөөхгүй. Карьерт нөлөөлөх хэмжээ. Яг хуу миний зүгээр яг тулгайн гаргасан өнцгтөө нэг холбоотой ч юм шиг үгүй ч юм шиг нэг харж байгаа маань Клей Томсон, Стеф гэд энэ багийн хоёр гол Splash Brothers-ын гэмтэл нэг цаг хугацаанд давхцаж байгаа наяа юу эерэг зүйл болж байна. Өнөөдөр хэрвээ Клей Стеф ганцаараа ширж байгаад Клей ирсний дараа Стеф энэ гэмтэл нь тохиолдсон бол яах байсан бэ гэдэг чи аягүй бас эрсдэлтэй. Одоо 2 жил ч юм уу 2 үлдэл ингээд алаачих байсан юм. Одоо ингээд хоёлаа нэг үлрэл тоглохгүй. За баг нь фенүүд нь ч гэсэн угаасаа энэ илэрч шүү дээ. Тэгээ хоёлаа яг бүтэн фүүл хүчээр орж ирээд задуу тоглогч нь ч гэсэн арай өөр төвтэй хүчтэй болоод дараа жил ороод ирнэ. Тэнгүүд арай өөр. Тэгээд гол эсдэд бас гайхаа. Энэ ярианы дуусах гал байсан санаа нь юу вэ гэхээр супер багууд тэр богино хугацаанд аварга авах за тэр мөрөөдлөө биелүүлчих юм уугүй ч юм уу. Тэрний дараа уналтыг хийгээд дараа нь дахиад сэргэдэн шүү дээ. Warriors ч юусоо уналт хийх боломж олцсонгүй шүү дээ. Тэгэхээр тэр хугацаанд багийн лидерүүд нь яах нь маш их ачаал явна. Маш их ядралтыг авна. Маш их ядралтыг авсаар байгаа л одоо юусоо энэ зүйл болчихлоо шүү дээ. Магадгүй сүүлийн 2 үлрэл ч юм уу өнгөрсөн жил ч юм уу плей-офт ороагүй байсан бол ийм муухай зүйл болохгүй л байсан баг. Яг гоё амарсан байсан бол. Амар л хэрэгтэй байлаа шүү дээ энэ Стеф Клей хоёрт ч. Тэгээ Warriors одоо Дрэймонд яах юм бага юм шүү. За Дрэймонд бол яг хөө тэгэл тоглолт өөрлөлөө дуусах бах. Тэгээд яг хөө энэ жил одоо бол Стеф учраас плей-офф гэдэг бол үнэхээр хэцүүхэн болсон. Тэгэхээр ер нь бол онлт хийгээд энэ жилийн драфтын драфтаас харин өстой гоё тоглогчдыг сонгодог баг юм чинь. Драфтаас бас энэ жил гоё тоглогч аваад ирэх жил Клейтэйгээ Стефен Корритэйгөө. Зүгээр яг хөө Стеф 3 сарын дараа ирнэ л дээ. Тэгтээ яг одоо зүгээр Стефийг 3 сарын дараа авчираад тэр үлрэлгийг Стеф аварна гэдэг нь үүж л авцсан байх үгүй юу л биш. Тэр үлрэлгийг 2 дугаар сараас 4 дугаар сар хүртэл тэр 2 сарын хугацаанд тэр үлрэлгийг Стеф ирээд хожигдлгүй гайхалтай тоглоно. Тэр үлрэлгийн тэгээд хамгийн амар нь өрнөд дууссан гэж яриад байгаа. Байрлал хөрсөлтөө ширүүн болчихсон зүгээр. Дахиад гимтчих магадгүй шүү дээ тийм. Уу харин тийм. Фэнүүдэд энэ энэ жилийн үлрэлгийг тэгж хэлж байгаа байхгүй юу? Стеф 3 сарын дараа фэнүүдэд нь өөрсдөө ч мэдчихэж байгаа. Тэгэхээр ингээл дууссан. За өөр нэг тоглогч гинцээр Яс гитсэн битэй юм шүү. Майс Төрнөр шагаагаа гэмтэж 2-7 хоног тоолохоор болсон. Бас азар айгүй те 2-7 хоног. Трианыг оруулаагүй шүү. Триан ч дараа нь тоолохоор бас гайгүй гэсэн. Тэгээд ингээ азар гайгүй байгуул гин. Тоглолт нь тоглолтоо дуусгацсан болохоор бас. Тэгээд энд нэ Колонс гүгэрл баг ингээ 2 хожижлаа шүү. Өнөөдөр хожисон. Хин Төрнөр гүгэр 2-7 хоног. За майс төрнөр энэ бас чиний үнэл үү? Тийм шүү дээ. Миний фэнтези ихний 3 үнчин Стеф ПГ төрнөр гоо. Фэнтези ч ахвт. Бичлэн лээ фэнтези толбод. Энд би бас зүг байдлаар л тэр яг темплийн хүлэн өгшөгдөөд тэгээд хазаа гэж таарсан.
Тэгээд харин сансныг бодлоо. Харин сансныг бодлоо гайг байна. Хоёр. Их ийг өгш. Том биштэй юм. Брогдныг авчирдаг энэ зуны хамгийн шилдэг солилцоо брогдон болчлоо шүү дээ. Тэгэхээр 2.10-ийг л бага ажилд хөтөлчихлөө. Тэгээд яг хаа Дипоер нь. Төрнөр байхгүй ч гэсэн Сабонис бол гараандаа гараад үргэлжлүүлээд сайн тоглолтоор тоглоё явчих. Индианад бол нэг 2-7 хоног хугацаанд л нэг асуудал гарахгүй. Тэгээд Индианад асуудал гарах нь харин Яванда Тэд Янг гэж бодоо. Тэд Янг яваад асуудал гарсан. Чикаго Тэдэн ер нь юу хийж байгаа юм бол тээ. Сэлгэнэс өнөөдөр Сэлгэнэс Андрей Драмондыг хязгаарлахад хамгийн том тусалсан дарагч. Ажлаас Чикагод. Гэтэ ер нь Чикагод ирээд бас нэг онцгор чадахгүй. Одоо нөгөө нэг Сэлгэний гоё туршлагатай тоглогчийн дөрлөөнд шилжчихлээ л тээ. Яг тийм Янг болохоо Ото Порт. Тэд Ян бүр ингэж сүлээ хийхтэйсэн гайвуу. Тэдүс Янг бол Индианад угаасаа дутагдсан урт хугацаанд энэ үйлрэлтээ л энийг одоо яг хөө төрнөр одоо тэгээд Сабонос нь яах юм байна. Тий, өвлийн солилцоогоор Сэлгэний дагаан хоёр хүн авах уу? Индиано плей-офф ихний шатагт авчих хэмжээний баг. За тэгээд нэг юм бэрхтгэлтэй 7 хоног бас болж өнгөрлөө харамсалтай. За Майами Хит баг зөвөр бидний хувьд энэ 7 хоногт бас онцолж ярих хэрэгтэй баг баг. Үнэхээр одоо шатааж байна шүү дээ энэ лиг их чинь. Яг хөө хоёр одоо хинээч мэдхгүй тоглогчид нар л өстой алаад байна да. Гэхдээ Жимиг үл сайн ихлүүлсэн баг шүү. Тайлер Херо Дион Баатер юм аа тий. Үнэхээр энэ Баатер. Одоо Дион Витерс ирүүлж байгаа юм шиг лээ. Одоо Дион Витерс. Дион Витерс зүгээр. Тэр залингийн нөгөө тэгээ явуулах хэрэгтэй. А уусаа яг тэгээд тоглохгүй байгаа нь ч зөв шүү. Ойлгомжтой. Кендрик Нан. Эвац. Одоо яг Google-д одоо яг NBA үзэгчдээс хамгийн их хайлттай нэр нь Кендрик Нан гэж нөхөр болж байна доо. Энд чинь Трейаны драфт дуу нэрөө өгөөд тэгээд оссоо тэгээд тэр жилээ коллежид оноо алтар Трейаны дараа орсон юм биш үү? Энэ оноо авчихсан угаасаа үнэхээр тасархаа юм биш. Тэгээд одоо яг би бүхэн тоглолтын үүсгэн бол тэг хамгаалт нь нэр юм байна. Хамгаалт сайн сайн сайн. Тэгээд яг энэ бол нэг тоглолтод 1 2 бүмэг тасалт одоо унжилж байгаа. Биш та бараа Майами тийм үү 2 3 ш тоглолтод тайлбар хийч шүү. Тэгээд яг нөгөө нэг Two Way гэдэг шиг хоёр талт тоглолтыг маш сайн хийд юм билэ. Оноо авах дээр асуудалгүй хамгаалт нь бас асуудалгүй. Тэг яагаад сонгогдов гэдгийг хинч мэдэхгүй. Тэг яагаад Майами авсны ч гэж битгий. Вау, Golden State байсан юм билээ. Golden State-ийн хөгжлийн багт нь Santa Cruz Warriors. Өнгөрсөн жилийн 10 4 сарын 10-нд Miami Heat багт нэгдээд Miami Heat баг тэгээд бэлтгэж байгаа зуны лиг. Tyler Hero гэж 19 настай залуу. Tyler Hero-г бол зүгээр хүлээлтэнд хүрчлээ гэж дүгнэв. Tyler Hero-г яг 100 угаасаа драфтер сонгохт нэг иймэрхүү дараагийн жилийн топсон шиг. Тийм. Ийм сайн шидэгч болно гэж ярьж байсан. Үлрэлийн өмнөхдөр одоо яг үлрэл эхлэнгүүт яг хамгаалтанд яах уу гэж ярьдаг байсан шүү дээ. Тэгэхээр яах юм бэ? Тэгсэн чинь Жими ирэнгүүт гэсэн Жими ирсэн яах вэ? Тэгэхээр энэ тоглолт сэтгэл зүйн хувьд бол бэлтгэгдсэн юм байна. А Кендрик Нан бол одоо юу л болчиход байна? 24 настай хүн баггүй юу хамгийн гол нь. Энэ чинь руки статустай тоглоод байгаа ч гэсэн 24 нас. Тэгэхээр Кендрик Нан нөгөө богино хугацаанд гаргаж ирдэ шүү дээ Майамит чинь. Винсло энэ төргийн хэлнэ гэдэг тоглолтч нараа гаргаж ирдэ шиг. Тайлер Джонс нэг хэсэг баахан тоглолтч гаргаж ирсэн. Жамаа юм уу нэг Торонто дан гарч ирж байхдаа нэг хөвшөр үүхий баг хүчтэйл орж сайн зүйл болж байна. Тэр шиг л юм болж байна. Одоо тэгээ драг хийсэлгэнээс тоглоод наан гараанд явход асуудал нэг юм байна. Яах юм бэ? Урт хугацаанд юу харагдах юм бас тэгээ. Бэлтгэнтлээс л одоо Винсловч гимчих гээдэг, драгч гимчих гээдэг, нөгөө гимчих гээдэг вайтсайд байгаа юм шиг явуулсан. Тэгэхээр одоо энэ гимтэл бэлтгэлээс тол авах юм бол Майами бол дорндод плей-оффт өстө асуудал. Би бол зөвхөн 82 тоглолтын дараа гүснэгтийн ихний хэсэгт л байж байгаасай л гэж залбирч байна. Яа, уур чугмын хамгаалт ч гэсэн хамаагүй. Мундаг юм биш. Ган зөргөө үдчихвэл Майами сайн эхэлж байгаа. Манч Леонард ч гэсэн одоо яг Портландуудыг сайн тоглож чадахгүй, заримдаа сайн тоглодог байсан бол Майамид яг нэгэн чигт тоглолтыг үзүүлж штт. Гайхахгүй. За тэр нөгөө тасгалжуулагчтэй. Мундаг л та. Тэгээ Майамигийн уур чугмын хамгаалт үнэхээр мундаг болж байна. Горон Драг гэж сэлгэр рүү оролцсон Аханда бол гайхштай л гитл зүү шидр болж байна. Кендрик Нан, Жими Батлер, Уинслоу 3-ын энэ хамгуураад гарч ирэн гэдэг чинь үнэхээр маш том асуудал болчиход байгаа байхгүй юу? Эхний 4 5 тоглолт бас тэр Майами Хит бол яг тавсалж ийсэн шиг амжилттай гарахаар л юм байна. Аа. Урт үлрэл харин юу болох вэ? Урт үлрэл нэг болох эрсдэлтэй юм байгаа нь юу л та. Одоохондоо Кендрик Наны тоглолтын аргалыг тоглох нь мэдэхгүй байна л та. Тэгээд өөдөөс нь дутлж чадаад байна. Тэгээд дээр нь солгоо юм байл л шүү дээ. Тэгээд хурцтай. Тэгэхээр ер нь зүгээр сүулдэ. Жишээ нь плей-оффт бол би бол Наны гэлцэн гэдэгт итгэхгүй болохоор нөгөө Жими Батлер ганцаард. За за боли бүр арай холдлоо мэдчихлээ. Зүгээр харваад өнгөрөх од байх нь үү. Үнэхээр энэ төвчлөлтөд тоглолт судлагдаад ирэхэд яах нь үү гэдэг бас энэ тий.
Тоглолт нь бол одоо судлагдаад эхэлсэн шүү дээ. Тийм, ер нь одоо нөгөө нэг багтайгаа ингээи хоёр дахь тоглолтод эхлэхээр бас юм өөр болсон. Тийм шүү. Тэгээд эхний тоглолтууд жишээ нааник нэг тоохгүй хамгаалтын төлөвлөгөөгөө өөр тоглогч нар боловсруулсан гараад ирдэ. Одоо дараагийн тоглолтч багууд наан дээр хамгаалтын төлөвлөгөөгөө анхаарлаа хандуулах гэдэг юм. Тэр юм бол өөр болох бах. Тэгээд цаг болцооч энэ нөр ротейшн байнга өөрчлөлттөл. Харин ядаргаатай байхгүй тэр нь. Хин тэр дасгалын За тэгвэл өрөндөөс бидний онцлох өстой баг бол Phoenix Suns ээ бацраа. Энэ бол ерөөсөө зүгээр өнгөрсөн үеийн Sacramento. Яг л гоё ингэж ихлүүлсэн. Sacramento шиг зүгээр. Яг Sacramento бодвол туршлагатай тоглогчд байна. Stephen гимцдэг тоглогч нь Phoenix эсрэг байсан шүү дээ. Тэрийг тайлбарсан. Тэгээд хүмүүс дэр бол бүр 35 ононы тэргүүлтэд явж исэн гэж боддоо. Хойлоо суусан шүү дээ. Aaron Baines бүр үнэхээр Aaron Baines зүгээр Jokic ас илүү барагд тоглосон шүү дээ. Aaron Baines барыг triple double хийх төгсөн шүү дээ энэ тоглолт. 7 assist тий. Clippers-ийг очдог тоглолтын дээр бол Phoenix-ийн багаар үнэхээр тэр чинь мөр хэлсэн үү. Тоглолт эхлээд гайгүй ойрхон байсан чинь Aaron Baines гарч ир 3-аас 3 мөр дараалж ирээд тэгээд тастаа хийчихв. Эхний үе дээр 41-10 хэдэр 14-өөр туссан шүү дээ. Beverly-г л 6 алдаа болгоцсон шүү дээ Devin Booker. Тэгээд Aiton гинцсэн ч гэсэн нөө одоо энэ багт асуудал харагдахгүй л байна одоо болтол. Aiton ирчүүл мөр гоё. Эхтэн гимтэнгүүд Камински нэг хитэн тоглолт нь гялдсан юм аа. Аа Камински чимэг уулчингуудны Бэйнс гялцаад эхэллээ. Нэг нэгнийхээ орыг бол маш сайн нөхч юм. Тэгэхээр амжилттай хурц болох үц баг байна гэж харагдаж байна. Ротейшн алдагдахгүй байгаа гохгүй. Энийг тоглолтын орондыг нь хүчтэй. Тэгэхээр дасгалжуулагч ажилласаа гэж. Би юу нэг Phoenix Suns багийн амжилт. Харин Монти Уильямсыг мундаг байлээ. Шууд холбож байна. За тэгээ Монти Уильямсын авчирсан тоглолтчдоос одоо зүгээр цойлж байгаа хоёр тоглолтч нь энэ байна л. Зүгээр энэ үлрэл. Ингээд зүгээр яг одоо Камински ч гэдэг юм өөр бас тоглогч нар байгаа. За 3 хожигдсан заяа. 2 хожигдсан байна. 2 хожиглын дараа 1-1 оноогоор л хожигдсан. Харин ийм чанартай хожигдлаа. Энэ бол бүр чанартай байгаа юм. Тэгээд Денвер Юта шүү дээ тэр хоёр баг нь. Тэгээд хожигдсан баг нь за Клиперс, за Warriors, Sacramento хоёр бол яг үг гэж бодоход хожигдсан хоёр нь ийм чанартай тоглолт хийсэн байна. Өөрлөлийн нээлтийн тоглолт Sacramento Phoenix хоёр төр эхлүүлсэн шүү дээ. Тийм тийм. Магадлал Sacramento-г л талдсан юм шүү дээ. Угасаал тийм биш шүү. Тэндэр доог нь Phoenix байсан баг. Тэгэхээр Sacramento яг хүлээлт угаасаа энэ удаалыг таар өгчлүүлсэн. Phoenix-ийн Monty Williams тусгалжуулагч Dario Saric-ийг өмнө нь Philadelphia-д нэг удаал ашиглаж үзчихсэн учраас тоглолтын арга барил нь мэдчихэж байгаа учраас Minnesota ашиглаж чадахгүйсэн шүү Saric-ийг. Saric бол ашиглаж чадаад байна. Тэгээд Baines ч нэг Boston тогтоо хөргөн шийддэг болсон учраас өөрөө чанга биетэ хамгаалалт сайтаас гадна хай шийддэг болсон учраас нөгөө яг орчин цагийн түн шийддэг эсрэгийн хамгаалтыг задладаг сагсан хүн их гоё яваад байна л да. Тэгээд явж байгаа дээр нь Rubio гэдэг гоё тоглогч ирсэн. Uber гэдэг гоё тоглогч байна. Devin Booker гэдэг лидер байна. Eight гэдэг лидер нь байна. Тэгээд ингээд ерөөсөө энэ баг одоо л нэг аваа. Баг Rubio тий. А хин хоёр Baines хоёрын тэр хослол бол үнэхээр ганган. Baines-ийн тэр заслаанууд найдвартай байна. Найдвартай. Тэр том бинийг тойрч харах гэж хамгаалагч бол үнэхээр зовж байгаа. Клиперсийг хоцсон шалтгаан нь юу санаа шүү дээ. Ийм тойрч шидчихдэг чанартай тоглоод ийм сайн эхэлж байгаа гэдэг ерөөсөө багт амар том өөрчлөлт өгнө гэсэн үг шүү дээ. Шууд ингэ ойлгох. Тэгэхээр тэрэнд нөлөөлөх хүчин зүйлсүүд нь өөрчлөлт хийх хэмжээний тоглогч нар ирэх эсвэл дасгалжуулагч өөр систем авчрах. Хоёр минь. Тэгэхээр энэ чинь хоёр минь бий болчихоо. Тэнгүүт ингэс Phoenix маш сайн байгаа гэдэг. Энэ үйлрэлт хоёр юм л та. Миний ла хувьд нэг тогтож харах нэг 5 6 зүйл байна л та. Энэ юу гэхээр За нийт бол мэдээж Илэн 2 баг. Хьюстон Рокетс баг бол ер нь энэ хоёр нэрний дор үлдчихэд байгаа шүү дээ. Лейкерс, Клиперс гэсэн энэ хоёр багийн тулаан байна. За дараа нь залуу багуудын яг нь Райсон хийж байгаа тийм үсч гарч иж байгаа. Феникс Санс багт бид итгэж болохоор юм байна. За дээр нь Нью-Орлис Пеликас байна, Дас Маркс байна. Харин Сакраменто Кингс баг бид өнгөрсөн жилээс шиг сайн тоглохгүй. Зүгээр л яг түрүүний ирсэн шиг хараад бодох баг юм байна. За дорн бүст бол Филадельфия 76 багийг бид энэ үйлдэл гэлтгүй дараагийн 2-3 жил босоо байхыг нь харах юм байна гэдэг. Яг нэг юм хүү 4-5 зүйлийг бол энэ үйлдэл харахад үнэхээр гой санагдчих. За тэгээд дорн дөрөв бүсүүдээс бид шилдэг багуудыг онцлж шинэ тооноор төрөгж байна. За тэгвэл 10 дугаар сард шилдэг үзүүлэлтүүд багуудын үед ямар хугацаар харцгаая. За оноч тэгээд Rockets үнцэн зөв тоосоог байхад 150 сон авдаг багчтай. Бид Wizards тоож байгаа. Тэгээ өнөөдрийн Brooklyn нас хамт явж байгаа гэхгүй. За самбраар бол угаасаа тэгээд ойл. Sixers 60-гүй л дээ. Юу нэг юм байсаар байгаа л дуусах бах. Brooklyn-ийн самбрыг харин Steven Adams 0-2 булааж хувааж аваад байна. Оо энэ ч дээ нөгөө Shea Gilgeous авч байгаа. Shooter чинь 5 самбарт тоолж байгаа шүү дээ. Тоолж байгаа асуудалгүй дээ. За Toronto ч юм чанартай самбартай баг. За Nets бол 2 өндөр төвийн тоглогчтой.
10 сарч өстөө. Спорс бас самбар дунд явж байна. Гоё сар. Дамжуулалтаар Pelicans. Хавьт энэ их гоё. Pelicans оноо автаж хоёр. Тэгэхээр дамжуулалтаар нэгт идэх чинь багийн бөмбөгийн шилжилт сайн болж байна. Тэгээд гүнзгий сайн болж байна гэсэн үг. За тэгээ нөгөө Phoenix нийтл бөмбөгийн шилжилттэй байна. Энэ бол Ricky Rubio-той шууд бас холбоотой нь ойлгомжтой. Өөрөөс нөгөө систем нь байгаа болохоор чаавас явж. Явж л байна. За тэгэл хаалт гэхэр бас хамгаалалтын нэг бас хэсэг шүү дээ. Лейкерс бол яг хаалт энэ. Агаараа 8-аа. Майамид бол угаасаа бас хамгаалалт цайтай баг. Сиксерс хамгаалалт цайтай баг. Гризлс угийн зүгээр миний мэддэг цагаас эхлээл хамгаалалт цайтай байдаг. Спорс бол бас л ер нь миний мэддэг цагаас эхлээл хамгаалалт цайтай баг. Спорс тэгэл яригдахгүй мөртлөө энийг байж л байгаа юм. Тэгэл плейофт ороод ирэх юм. Ороо. За тэгвэл 10 дугаар шарын шилдэг үзүүлэлтээ багсныг хамгаалалтаар тий. Дахиад Фили, Миннесотогийн бас удирдал эхлээл давгүй амжилттай явж байгаа сайн. Шалтгаан нь Джош Окогийн Конктон. Үнс бол угаасаа нөгөө таавс ч өөр бөмбөг тасалсан. Крис Дан маа ч амар бөмбөг тасалсан хүмүүс ихтэй л. За Майамигийн хамгаалалт тайн тоглолттой мэдээж холбоотой. Атлантагийн залуучууд энэ дунд бас хамгаалалттай дээ. Пеликанси Мели. Мели ч бас нүүлдэг нөхөр л шүү дээ. Олны шидэл төр Пеликанс. Пеликанс нөгөө бас л яг Редик очдог юм. Лонзолын шидэл сайжирдсан, Инграмын шидэлтүүд орж байгаа. Тэгээ заяа нуваахгүй. Буддаа талбан тоглолт цөөрчж байгаа юм байна. Хорнэт хоёрт яваад байгаа юм да. Хор ингэж байгаа. Pelicans бол шидэлт нь ороод байгаа шидэлдэг байгаа да. Хорнэт шидэлт нь орохгүй л шидэлдэг баг л юм шиг. Тэ? Үмэн үү? Тэгээд зүгээр тийм. Devonte Graham гэдэг нөхөр чинь нэг тоглолтод 12-оос 1 мэг шидэлдэг юм. Яг тэр дээр хаяа нэг PG Washington гэрүүгийн шидэлт нь орж маар. Яг нэг тоглолт. Угасаа л хуучин нөгөө Kemba байхад чинь. Хорнэтсийг тэгээд бид ер нь энэ нэвтрүүлгийн энэ үйлрэлд одоо өнөөдөр л барыг ярих бах та. Тэ? Тэгэхээр өөр ярих юм байхгүй юм. Өөр ярих юм байхгүй юм багт. За за ингээ ихний хэсэг маний түрээд завсарлаж байгаа нүдгчтэй дараагийн хэсэгт мэдээ цоорчл пас болон таа бүхэнд хүрнэ. Мөн энэ 7 оногт бид энэ залууг онцлох учиртай. Нэвтрүүлэгтээ ингээд тавтай морд үзүүлжтэй бааса нэвтрүүлгийн удирдлагын 2 дахь дугаар яг одоо таа бүхэнд хүрч байгаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хужид брэнд бидэнтэй хамтран ажиллаж байгаа. За мөн бидний өнөөдөр хүмсэн байгаа офцыг 12 спорт брэнд таа бүхэнд бидэнтэй нэвтрүүлэгтээ манай удирдлагын турш хамтран ажиллаж нэвтрүүлгийн манд хүрэхэд тусалцаа үзүүлсэн байгаа. Бүгдээрээ бас баярлалаа гэж хэлээ. За өнөөдрийн дугаартаа бас хамт Self Care гэж компани хамтран ажиллаж байгаа. Энэ гоё чихрийг бидэнд өгсөн байна. Тэгсэн Ice Pick гэж чихэр байна. Маш гоё амттай чихэр байлээ. За тэгээд энэ оо ахуйн бараануудыг хурдан self care гэж компани өнөөдрийн дугаартай манаас хамтран ажиллаж байгаа дуулахад таатай байна. Төрөн бас нэг жоохон ядаргаатай шажигч мөн чи надсан бол энийг л идээс уугаад. Энийг идээл байгаа энэ гоо. Энд чинь тэгээд амирнд идэхгүй. Гурааш нухашиг нуусаар идэх таа. За тэгээд одоо таа бүхэн хүрэх болон маань бол мэдээж оломжлол ёсоор social bus болон байгаа энэ 7 оногт social ертөнцид сагсан бөмбөгтэй холбоотой, NBA-тэй холбоотой ямар үйл явдлууд босныг дэлгэрэнгүй таа бүхэнд танилцуулах болоо. Ингээд social bus-ыг хамтдаа үл авъя. Бараг 2 сарыг өвдөгний гэмтлийн улмаас талбай гадна өнгөрөхөр уусан драфтын тэргүй сонголт Zion Williamson нэг иймэрхүүл байдалтай байна. Филадельфид очиж тулаанд орохоос өмнө Карлтон Таунс болон Миннесота Тимберволвс багийнхан бэлтгэлээ домогт Рокки киноны бэлтгэл хийдэг байсан газарт очиж хийсэн билээ. Эцэст нь ямар үр дүн гарсныг таа бүхэн мэдж байгаа. Ягмар гараг тусан тоглолтод Либро өөрийн тренд болоод Taco Tuesday гэсэн нэршлийг үзэгчдэр ингэж хэлүүлсэн юм. Либро уг нь энэ үгийг патентчулж өөрийн LBJ гэсэн брэндийн нэг хэсэг болох гэсэн боловч 29 жилийн өмнө бүртгүүлсэн хиллэг хэмээн патентын газар зөвшөөрөл өгөөгүй лээ. Кайри Ирвин.
MVP тоглогч нэг алдаагаа бүр 2 удаа давтлаа. Let's check in with Kyle in the studio. Kyle. Sorry Kyle, two air balls. Steve Nash ямар ч нөхцөлд сагсан бөмбөртөөгөө хам. Тэгээ тоглоомын зах зээл 2K Sports компанид байр сууриа нэгэнтээ алдсан Electronic Arts-ийн уран бүтээлчид энэ жил NBA Live 20 цувралыг гаргахааргүй осныг аль бишээр зарлалаа. Тэд энэхүү сүүлийн 10 жилд дөрөвд удаага тос тоглоомыг зах зээлд гаргалгүй өнчгөр болж байна. Trust the process. Run as one. Call next. Or be the answer. As long as you hold your core. Майми хотын шинэхэр үгкий Тайлер Херо тоглолт бүр чилэг тоглолтыг үзүүлж баатар болоод байгаа юм лээ. Тэгвэл түүний өнөнд хөгжөө нэмжигч толгооны кистиг нь түүнээс авч хэрхэн баярлж үг харцгаая. Америкийн гутал хувц үйлдвэрлэгч Timberland компани энэ 7 хоног шинэ бүтээгдэхүүнээ танилцууллаа. Тэд NBA-ийн багуудын логотой шинэхэн гутлаа гаргасан бөгөөд Boston, Chicago, Lakers, Toronto гэсэн дөрвөн багийн өнгөөр гаргажээ. Өнгөрсөн жил тэд бүх хотын тоглолтын үеэр энэ коллекцийг эхний загваруудад танилцуулж байсан юм. Уг гутал 10-р сарын 26-нд худалдаанд гарсан бөгөөд үнэ нь $210 байлаа. Харин эцэст нь Halloween-ийн баяраар NBA-ийн тоглогчид хэрхэн дүр төвөрч баяраа тэмдэглэснийг харцгаая. Үндэсний хэмжээний баяраа тэд тунч нимбэ ажиллаж гайхалтай хөөрч чаджээ. Look at that stroll. Oh, man. Patrick Patterson. Patrick Patterson. Yeah, I was going to say Pat Bev. I had to help you out a little bit there. Oh, that's Nutty Professor. Yeah, Nutty Professor. Sherman. Who was saying that? He's got the walk down, too. He doesn't walk like that. Oh, the voices of Don McLean, Corey Maggette. I'm Jeannie Zalasco. Happy Halloween, everybody. Yes. Броны энэ хайчин гартаас барай Робин Лобидсийн хайчин гарт болсон. Хамгийн гоё харагдчихлаа шүү дээ. Броных нэг л энэ Дуайт бас нөгөө Танос амир гоё болцсон. Тий.
Тэд нар нөгөө юм сайхан олддог болохоор гоё үл. Чао бол энэ Джокер бас нэг тийм. Стефин гэр бүл гэсэн чинь яаж юм те? Үнэхээр Джокер амар их юм те. Угаасаа амаргүй л дээ Джокер. Монголч их байгаа. Халууны баяр тэмдэглэсэн хүмүүс бол Джокер их болсон байгаа. За тэгээд шууд байгаа байх гэж тулгаад орхтой өөрөөр хэлбэл за тэгээд баяр юм даа. За одоо мэдээж 7 хоног болгоо онцлог шин залуу тоглогч юм одоо булмаа эхлэх гэж байна. Ингээд тулгаа энэ бүлэг мэдээж чулан лсоор та хүн танилцуулдаг байгаа. За. Би гарч ирэх болохоор жоохон гайхаад байгаа. Өнөөгөөс гараад ирсэн. Би танилцуулдаг байгаа. За драфтын 3 дахь сонголтоор Нью-Йорк Никс багт сонгогдсон түүний үед яг хүсчээсэн юм нь бол биелсэн. Одоо харин үзэгчдийн хүсчээсэн хүлээлтэнд хүрэх ёстой. Ийм даван дээр ирчихэд байгаа шинэ залуу ирээдүйн од болох боломжтой. RJ Barrett-ийг бид энэ дундаа онцлон New York Knicks багт байгаа. Ямар ч зүйл өөрлийн нээлттэй хөшөл байгуулалт нь том тусыг үзүүлсэн залуугийн товч намтартай нэг хэлэ танилцгаая. Ron Jr. хэмээх нэрийг товчилж RJ Barrett хэмээн дууддаг ажээ. RJ Barrett нь 2000 оны 6 сарын 14-нд Канадын Онтарио хотод Ron Barrett болон Kesha Barrett нарын ууган хүүн болж мэдлжээ. RJ Sporting гэр бүл төссөн ба аавыгаа дагаан саксон бөмбөгч болох замлаа эхлүүлсэн байна. Тэрээр доороо нэг дүүтэй бөгөөд дүү Nathan мөн саксон бөмбөгийн спортоор хичээлэлдэг ажээ. Гигэм Эрсэлүүнсийн ахлах сургуулиасаа л од болох эхлэлээ тавьсан RJ нэг жил суралцсны эцэст шууд мэрэгжлийн саксон бөмбөгч болох замыг сонгон илүү их саксон бөмбөгийн бэлтгэл хийлэгдэг төлбөртэй Монтверди Актэнд илсэж 2015-аас 18 он хүртэл суралцж багаасаа өндөр түвшинд бэлтгэгджээ. 2017 онд 17-оос доош насны дэлхийн уршалруулах тэмцээнд оролцсоны дараа түүнийг ESPN тэргүүтэй гадаадын аналистууд ирээдүйн A зэрэглэлийн супер од болох боломжтой тоглогч хэмээн үнэлж эхэлсэн юм. 2018 онд Актэма төгссөний дараа түүнд Аризоно, Дьюк, Индиана, Канзас, Кентаки, Миссури, Оклахома, Орегон, Тексас, UCLA зэрэг хамгийн топ сургуулиудаас сурлага ирсэн байна. Эцэст нь тэрээр өөрийн найзууд болох Кембридж, Зайон Уильямсон нартай зөвлөлдсөний үрдүнд хамтдаа Дьюкийн их сургууль тоглохоор шийдэж, саксон бөмбөг сонирхчдыг шоконд оруулсан юм. Учир нь тухайн үедээ өсвөрийн хамгийн шилдэг 10 тамирчны чансанд багтсан 3 тоглогч түүхэндээ анх удаага нэг багт тоглохоор болсон юм. Маш их хүлээлттэйгээр коллежийн замналаа эхлүүлсэн RJ хоёр найзын хамтаар топ төвшний тоглолтыг үзүүлэн ирээдүйн тод одох боломжтойгоо баталж байлаа. Тэрээр нийтдээ боломжит 38 тоглолтод бүгдэнд нь оролцож 22.6 оноо, 7.6 самбар, 4.3 дамжуулалт дунджилсан. Харамсалтай наваг авах магадлалаар тэргүүлжсэн цэнхэр чөтгөрүүд NCAA турнирнээс мултарсан билээ. Хэдийгээр нэг зорилгодоо хүрч чадаагүй ч нөгөө зорилго нь биелсэн юм. 2019 оны драфтын 3 дахь сонголтоор New York Knicks багт сонгогдсон нь түүний хувьд зөвд мэтэл байв. Учир нь тэрээр Knicks тоглохыг юу юунаас илүүтэйгээр хүсэж байжээ. Одоогийн байдлаар Knicks-ийн өмсгөлтөөр 5 тоглолтод оролцохдоо 18.2 оноо, 6.4 самбар, 3 дамжуулалт дунджилж байгаа билээ. За, RJ Barrett. RJ гэдэг чинь нэрний төвчлөөд RJ гэдэг болсон юм байна шүү дээ. Тэгээ бүр RJ гэдэг нэр нэртэй болцсон. Ron Alexander Junior Ron 2-р нийлээ. Тийм RJ гэдэг болсон. Одоогор Нью-Йоркийн хувьд 5 тоглолт хийсэн байгаа, 6 тоглолт хийсэн байгаа. Эрдэнэ нэгэнд нь л 9 оноо авсан. Бусад нь бүгд нь 10-аас дээш оноо. Ялангуяа өдөр үлэлийн эхний 3 тоглолтын 2-т нь 20-аас дээш оноо аваад юу бол хүлээлтэнд хүрсэн л гэж бодож байна. Хүмүүс харин RJ Barrett-ийг огт ярихгүй, RJ Barrett-с юм хүлээгээгүй. Баг нь сурахгүй болохоор. Баг нь тэгээд дөрөөс. Баг нь дэр эсвэл Zion Williamson байхгүй болохоор Zion Williamson ер нь байсан ч гэсэн RJ Barrett-ийг тэгэж. Харин Zion уу байхгүй байх тусам RJ гэж ярьмаар л байсан л та. Jam Horton-ыг бол ер нь хүмүүс их ярьж байна. RJ Barrett-ыг бол ер нь ярьж байгаа тохиолдол. Яг RJ Barrett нөгөө цөөхөн байна шүү дээ. Одоо Zion шиг нэг сенсацтай тоглолт хийгээд ч юм уу те. Эсвэл одоо өөр одоо хин шигч үүж нэг шинэ rookie орж ирэл эхнийхээ тоглолтын дээр 30-40 оноо авдаг ч юм уу ийм сенсацлсан юм хийхгүй зүгээр л 20 оноо 12 оноо аваад яг дундж тоглолтог зүйлүүд явж байгаа. Онцгойрохгүй байгаа учраас л яригдахгүй байна л да. Түүнээс биш эн чинь нэг 30 оноо л авчих юм бол Нью-Йорк хэвэл ингээл сэвж шээ. Мэдгэж хийгээгүй байна. Өөрөө бас мэддэлээ. 20 оноо авах бол энгийн зүйл байгаад шүү дээ. Угийн 20 оноо дунджилжсэн. Дунджлах хэмжээний тоглолт хийсэн хүлээлттэйс болохоор. Jam Horton чи ядаа нэг 30 оноо аваад баг нь баазартахад нэмэлт цаг гаргахад нэг тим нэг тоглолт бас хэрэгтэй байна. Тийм нэг сенсац хэрэгтэй байна л да. За ингээд RJ Barrett-ийн 5 факт та хэдүүлээ танилцсахай. За сонирхолтой зүйлс бас байсан байсан. Руки дөнгөж руки 2000 оны үеигтэхэд бол түүний аав Ron Barrett нь болохоор мэрэгжлийн саксон бөмбөгч хүн байсан юм аа гэж байна. Тэрээр Канадын Ontario хотод төрсэн ба гигэн Johnny ахлах сургууль 4 улирал тоглож 10.4 оноо дунджилсан байна. NBA-ийн Toronto Raptors, Philadelphia 76 багуудад багтаж байсан ч хизээч үндсэн бүрэлдэхүүнд нь
бүрэлдэхүүндээ тоглолт хийж байгаагүй юм. Улмаар мэрэгжлийн замнал нь Аргентинаас албан ёсоор эхлээд Франц, Грек, Израиль, Итали, Испан, Венесуэл зэрэг орнуудаар үргэлжилсэн. 2004 онд Францын Pro A-League-ийн оны шилдэг хамгаалагч шагналыг хүртсэн байна. Тэгээд дээрээр нийтдээ 7 улсын 7 мэрэгжлийн багт тоглоод зоодох танилцсан. Ийм их юм байна. За тэгээд RG-ийн Edge Cash Bart нь болохоор Ямайк хүн бөгөөд хөнгөн атлетикийн тамирчин байсан байна. 1992 оны Барселоныгийн зуны олимпиад оролцсон ба оргил амжилт нь 91 оны эмэгтэйчүүдийн дэлхийн аварга шалралтын тэмцээнээс багийн 4x100 алтан медаль авсан юм мундаг тамирчин. Түүний багийн хамтрагчдаар нь Алдарт Бэверли Мактоналд, Жулио Катбер, Марлин Оти зэргийн 3 аргагүй манай юм чинь юм Ямайк ч угаасаа хөнгөн атлетикээр амжилт. Тэгээд за дараа нэр. За тэгээ 3-т нь болохоор RG хэдийгээр Канадад төрсөн ч аав нь Европ цагт тоглодог байсан учраас Европын нэг багийг сонгоод тэндээ сууршиж хар шийдсэн байна. Тэгээ тэд Францыг сонгож 2003-8 оны хүртэл амьдэрсэн. Түүний аав Слэм сэтгэл төрсөн ярилцлагада бидний амьдарч байсан газар бол хүл мөнгөний орон байсан. Тэндээс RG хүүхэд байгаасаа хүл мөнгө мөн ээжигээ дүүрэн хөнгөн атлетикаар хичээлж үзсэн. Гэхдээ тэр үргэлжил саксыг илүү үздэг байсан гэж хэлсэн байна да. Спортын гэр бүлээс гаралтай. Спортын гэр бүлээс гаралтай. Африк цус гүйж байгаа. Бивслагийн давуу тал болно. За дөрөвт Канадын сагсан бөмбөгийн домок тоглогч Стив Нэш RG-ийн загламаас эцгэнлээ. Тэрээр Рон Барт анх 19-ноос доош насны Канадын шигшээ багтаж танилцсан. Тэгээд улмаар 2000 оны Сидней Олимпиад Канадын шигшээ багтаа хамтдаа оролцсон. Тухайн үед нь аль хэдийн маш сайн найзууд болсон. Тэгээд залууд Нэш тус 6 сарын 14-нд төрсөн. Рооны анхны хүү RG-ийн загламаас эцгэн болж исэн. Цааш тийч Канадын шигшээ багийн лидертэй 2000 оны 6 сарын 14. Тэгээ нэш чэний чинь бүр ирээдүйн лиг өнгө төрх болно гэж драфт үер хэлжсэн. Тэгээ хүүхдүүд юм л дээ. За тавт нь болохоор RG өөрөөсөө 4 насаар дүү наатан хэмнэх дүүтэй бөгөөд дүүн Монтердийн актан цагс тоглодог ахын хадлаар. Тэгээд Канадын 15-с доош насны шигшээ багт багтж бас тоглож байгаа юм байна энэ жил. Тоглосон юм байна. Тэгээд мөн дүү наатан Дюк юм уу? Орегоны их сургууль тоглох төлөвлөгөөтэй байгаа ба мөрөөдөл нь ахынхаа адилаар NBA-д тоглох гэжээ. Дүгийнхэн шүтдэг тамирчин нь Russell Westbrook ба ахыгаа шүтэнтэйгээ тоглох анхны тоглолтыг тэгсэн яд хүлээж байгаа. Хата драфтаар орсон өдөр нь хэлжсэн. Houston Нью-Йорк хоёрын тоглолт. Дүгийнхэн хувьд магадгүй дүүдээ гарын үсэг авч өгч болох юм гэдэг ойлголтыг би шууд нэг мэдээнэ сумшаал тэгжлээ. 100 тэр хэд гүдэг бол мэдгүйсгүй л үү те. Тэгээд баг чи угаасаа спортын гол доо суурин чинь сагсан бөмбөг хөнгөн атлетик гэсэн ийм хоёр суурьтай болохоор ер нь бол алцахгүй л гайхалтай тамирчин. Тэгэл Монтердийн актем гэдэг актем их модонд орж байна. Сүүлийн нэг 13 мөрөн оноос хойш модонд орж байгаа юм байна л та. Тэр нь болохоор юугаар өөрөөр хэлэхээр ахлах сургуульд тоглолдог шүү дээ. Хай скулд тоглож байгаас актем тоглохоор сагсны бэлтгэлээ илүү ийж илүү мэрэгжлийн тамирчин болох замлаа ингээд засаж идэг. Мэрэгжлийн төвшөнд бэлтгэгдэж эхэлдэг гэх юм оо та. Хичээл бол 2 номер дугаас тавигдчихж байгаа шээ. Тэнгууд тэр актемаас Бен Симс гарч ирсэн байна. Монтердоос Жойл Эмбид гарч ирсэн байна. Тэгээ араас нь гарч иж хамгийн тодод нь RG Барт болчихно. Тэгэхээр сүүлийн жилүүдэд бид ингээд ахлах хай скулыг хаяад Монтерд актемуудад суралцж хагаад тэгээд их сургууль руу нэг жил тоглолцоод Эмби руу орчих юм уу. За магадгүй нөгөө нэг жил их сургууль тоглох хэвээр дүрм нь өөрчлөгдөөд зүгээр шууд ахлах сургуульд Эмби руу орж бас магадгүй шүү дээ. Актем тоглож байгаад ороод. Тэгчих юм бол шууд актем тоглож байгаад ороод ирдэг болох гээд. Тэгэхээр ийм л бас нэг. Тэгээ RG Барт зүгээр аав ээж нь үнэхээр одоо энэ юм спортын гэр бүлээс гаралтай учраас өөрөө бол сайн тамирчин болох нь бол тодорхой байна. Тэгээд нэг сайнны зүгээр тулгаагийн фактууд дээрээс нэмээд нэг юм хэлэхэд юу юм бэ? Дүү нь одоо сая Канадын U15-д багтсан гэсэн шүү дээ. Удахгүй тэгээд U19-д рүү багтаад Канадын шигшээ одоо сүүлийн үед Канадаас ямар сайн сагч дүү 15-д тий. Тэхингүүт одоо нэг 4 жилийн дараа ч юм уу дүү U19 багтаад Канадын шигшээтэйгээр хамт дэлхийн аварга тоглох юм бол аав хоёр хүүхэд нь ингээд нийтдээ Канадынхаа U10 шигшээ багтсан ийм тохиолдол болохгүй тань л та. Аав нь яг тухайн үед нөгөө Канадаас гэсэн мөг тэгтийн нэш гэдэг л төлөөлөл байсан. Тэгээд аав нь бас байсан. Медаль төлөлд хүрч чадаагүй. Харин RG Barat л өөрөө U19 Канадынхаа шигшээ багтаанд алтан медаль аваад өөрөө Египтд болсон тэр тэмцээний шилдэг тоглогч нь болж исэн байгаа. Тэгэхээр энэ бол одоо дүүн ингээд дараас нь багтчих юм байна. Яг хаа заяа интерес нэг илүү юм байдгаа нөгөө RG-н арай илүү клаш тоглогч л доо. Дюкд яг юугаар мэдлэгцсэн чухал тоглолтууд дээр
Заян зүгээр тоглолтын турш ингээд хэд хийг явчихдаг. Төгсгөлийн хүчээ даарж илч хэрдэг. Даарж яхаас хит хамааралтай баг бол. Даарж ич нь нэг юм дээр асад шатан дээр баазар хийчихсэн шүү, тийм. Тэгээд 28 оноо. Угаасаа гэлцсэн хүч даарж баар ту камер эд шүл гэсэн. Өөрийнхөө мултрангаа алдтай тоглолтын дээр ч баазар хийсэн шүү, тийм. Карьерийн чсэн гайхалтай эхэлж шүү, тийм. Ямар ч тоглогч Мейсон Скор Гарденд тоглоно гэдэг бол үнэхээр гайхалтай мөч. Багийн лидерийн дүрээр. Тийм, багийн лидерийн дүрээр. Энэ зун Йорк үнэхээр гоё ажилласан байсан бол Йорк плей-офф дор хэмжээний хангалттай залингийнс байлаа шүү дээ. Яг Пеликанс шүү дээ. Тийм. Өчнөөн сайн сул зай гаргачаа дөрөнгө PF авдаг баг ганцхан Йорк шүү дээ. Мэд. Арчи Барт ив тэгээд ганц гэрэлгийгэ нарчи Барт байна. 20 оноо дунши хэмжээний тоглож ихээр Мейсон Скор Гарден цаашд ирээд бол гоё харагдчихээн. Олон жил Нью-Йорк Никс баг өмсгөлтэй тоглох хаат. Тэгэндээ. За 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 энэ түрээд нэвтрүүлэг маань өндөрлж байгаа нүгэжтэй. Арчи Бартын шилдэг 10 агшныг хамтдаа үзээд нэвтрүүлэг маань бүгд хийж болж байна. It starts off a terrific job and just to know it's a McGillis. Forrest comes up lame. That is Forrest just behind the play. Oh, oh, awkwardly as he bumped into Kevin Gelly. How about cancer by oh, Barrett? Are you serious? Answer. Mr. Barrett says, I'm back. Into, you know, 3 games in 3 days, a different deal. Just threw a home run pass that Goldwire ran down and he feeds Barrett. And throws it long right and overthrew him a little bit. And you can touch it. Else, you don't see freshmen like him very often. If ever, fan sweeps, Barrett takes it away. Numbers for Duke. Barrett the finish. Offense, beautiful pass. Jones to Barrett. Going K-makers on the defensive end and turning defense into. Williamson has been gambling all night long on defense, trying to come up with the ball. The lob. Barrett the finish. Impressive, this pair. For Dominique Wilkins throwing lobs to his teammates. And then RJ Barrett returned the favor. Throw to tie it. 5 out of 6 at the line. Vincent comes up short to it. Barrett battles it up for the lead. Guys, let's set up now as you see again the putback. Off the missed free throw for the lead. Now you got side positions, I should say. About that. Talk about Lynn coming in here. Jay Barrett, time and time again, stepping up big. You got to block out. And with no Taco on the floor, too, that influence. Hughes shovels it out. Howard loses it. Goldwire's going to give Barrett another shot. Billy around the basket. Lazio Shaquille back in the day. Just watch out here. Barrett. Ooh. Barrett, look at that. It's pretty explosive right there himself. Gotta watch here. I love this play right here. Barrett gets out. Look at who's celebrating his play. The rim when he goes to the rack. Zion Williamson with a steal. Lays one off the back. The timing, RJ Barrett, great finish over the top. Where are we at Rucker Park? We talked about it earlier. That's why they run so hard. Zion Williamson could go duck this, but the unselfish play off the glass. How about the